Magnet kokotin oman tutsin kruusamin Мэ ухэ. Уг соёлоо түгээцгээ. Үндэсний цэнгэн дэвтрүүлэг. Маш их одоо өв соёл, энэ өв соёлыг Монголд одоо хадгалж үлдээх ихээхэн хувь нэмэр бол энэ одоо үндэсний най ухаагаараа Монголын үзэгч түмнийг үнэхээр байлдан дагуулсан Монголын энэ шагаа харваг үнэхээр түмэн түгээсэн энэ сайхан одоо нэвтрүүлэг болно гэхэд бас холбооныхоо зүгээс бас итгэж найдаж бас талархалтай байгаагаа илэрхийлье. Нүүдэлч Монгол түмэн бол эдүгээ хүртэлх түүхэндээ 700 гаруй төрлийн тоглоом наадхайг нээж гарган ирж тоглосоор иржээ. Үүнээс 200 гаруй төрөл нь бол шагаар наадах наадгаа эзэлдэг юм. Ийм учраас Монгол шагаан харваа, шагаан наадгаа гэдэг бол нэг эртний түүхтэй болох нь харагдж байна. За, Монгол шагаан харваа бол ерөнхийдөө бүрлийн ихэнх үеэс бол эхлэлтэй байх магадлалтай одоогийн байдлаар мэдэгдэж байгаа сурвалжуудад дурдсанаар бол за тухайлах юм бол одоо Ус аймгийн Бүхмөрийн сумын нутгаас олдсон археологийн дурсгал, Булган аймгийн Хутаг Өндөр сумаас олдсон археологийн дурсгал, Арангай аймгийн Өндөр Улаас сумын гол мод хоёрын Хүннүгийн язгууртны бус нэгээс олдсон археологийн дурсгал гэх зэрэг одоо бул ширэг сүр, соёлын давхаргуудаас ингээд олдсон дурсгалуудаас харахад бол Монгол шагаан харваа түүн дунд одоо шагаар наадах наадгаа, шагааг эрхэмлэх ёс бэлэгдэл энтер бол нэг эртний түүхтэй болох нь харагдж байна. За, манай энэ шагаа спорт нь бол байгалийн одоо ямарч цаг агаарын уур амьсгалд бол тоглож наадж байдаг ийм спорт байгаа. Тэгээ ер нь бол шагаа нэслэна гэдэг бол өөрийн одоо биеийн одоо энэ нарийн мэдрэмж, урооны одоо хүч нэслэгээр л одоо тоглож наадддаг л гэдэг штеп. За, шагаан тоглоомын тухай дурдсан одоогоор мэдэгдэж үлдсэн сурвалжуучиг гэх юм бол эртний грекийн түүхийн одоо өгүүлэлтүүд байдаг. Мөн дотор тухайлбал одоо Софоклийн нэгэн өгүүлэлт дурдсанаар Троян дайны үед Паламедис грекийн нутаг нэгтнүүдтэй шагаа зааж байсан тухай өгүүлсэн байдаг. Энэ маань бол Софокл ч одоо манай эртний өмнөх 400-аад оны үеийн хүн шүү дээ. 497-аас 406 оны үеийн хүн гэдэг бодохоор. За, дорн дахинд тэр дундаа Аазад бол бас хятадын сурвалж үчигт шагаан тоглоомын тухай. За, манай өвөгдөц шагаар тоглож байсан тухай сурвалж бас тэмдэглэгдэн үлдсэн байна. За, тухайлах юм бол хан улсын үеийн Люаны Хойнанзы гэдэг бичигт одоо хуунаар яснасч байсан тухай мэдээ өгүүлэмж бас гардаг. За, Люан бол одоо хан улсын үеийн Хойнанзыгийн хаан бөгөөд хан улсын үндэслэгч Любангийн ач хүн. Бас л манай эртний өмнөх бас 197 оны үед одоо амьдарч байсан ийм хүн байгаа юм. Ингээд мөн грекийн Илиада Одиссей алдарт одоо тийм ээ өгүүлэл туужиж гисэн бас энэ шагаан тоглоомын тухай бас дурдсан би. За, Монгол шагаан харваа бол одоо уламжилж ирсэн түүх, эдлэл хэрэглэл, тоглолтын дүрм. За, тэгээд ёс жагийнхаа тухайд Монгол түмний их бэлэгдэл, хүндэтгэл, бишрэл, агуулга, соёлын их сайхан үнэт өвд хөдөөгүй одоо харваачтад
сонирхон хичээллэгчдэд сэтгэл зүйн хийгээд оюуны соёлын одоо асар их хүмүүжил болгодог юм. Дэлхийн бие тус соёлын өвийн төлөөлөл болсон Монгол төрийн наадгын нэгэн төрөл үлээ. Дэлгүүрээс болохоор Эрдэнэ Чингисийн үедүүд одоо цэрэг дайны одоо үед цэргүүдэд амраад цэргүүдийнхээ оюун ухааныг нэгтгэж ингэж төвлөрүүлэх ийм одоо үйл ажиллагаатай одоо их бардам нэг нэгэндээ анаа амиргаа гайхуулж сөрөг хүчийг үзүүлэх ийм зорилготой сарж байсан. Бугын эврээр одоо хасаа сумрыг хийж ингэдэг учир нь болохоор зэрэг Бог гэдэг амьтан маань бол 12 сарлаа үртэй сайхан сүрлэг амьтан. Тэрнийхээ одоо хүч чадлыг гайхуулж одоо мөргөлдөж арсалдаж энэ их бяр хүчийг гаргадаг энэ уламжлалыг одоо уламжилж энэ шагааг бол одоо хасаагийн эврээ сумыг нь одоо бас эврийн таваар хийдэг ийм уламжил байж л дээ. Шагаа маань их ордостой. Хүүхдгүй айл одоо хүүхдээ тэр болохын тулд гэртээ шагаа харуулдаг. Шиний 8, шиний 15-наас өмнө одоо хотоор гот хороого зартаа шагаа харуулдаг. Уул хангаага харагдаж дахтаа одоо шагаа ухаа сонсож шагаа харуулдаг. Энэ одоо олон жил ясна болохоор байгаль дэлхийтэйг Монгол хүн яаж харьцаж, яаж тэр хүлээж авдаг энэ одоо сахан саргаал уламжлалыг бидэнд авчирч одоо өглүүлж ирсэн энэ их үе юм аа. Энийг одоо бид цааш цааш нь үнэн зөвөр сайхан өглүүлж одоо үр хөөхө тоочтой олон одоо сайн очих ийм үр өрөө бидэнд байна. Ай ухаа. Уг соёл хо түгэцхэн. Энэ шагаа чи өөр сонгодог юм байхгүй. Өөр юу гэж хэлэх юм бэ энэ? Энэ ч сонгодог юм байхгүй. Бид нар сонгодог жүжиг тогтдогтой адилхан энэ ч сонгодог юм байхгүй. Манай Монголын сонгодог байсан. Одоо энэ залуучууд энэ шагаа харах гэж ирэхдээ бүгд л үндснийхээ хувцсыг өмсөж яана. Бүгд л одоо тэр ёс жайг тэр ахс дээцийг хөндлөх ёс жайг бол энэ шагаанд бол маш их шингэсэн байдаг шүү дээ. Шагаа харвааны хамгийн том онцлог бол энэ өөр багийн спорт. Энэ багийн одоо бусад спортод яригддаг одоо багаар ажиллах чадвар гэдгийг бол Монгол ухаанаар бол багийн най гэж хэлдэг. Энэ утгаараа бол одоо багийн гишүүдийн бүхэн гиснээ сайн унжсэн ч гэсэн багийн гишүүд хоорондоо найттай, ивтэй ийм байж чадахгүй л спортод бас амжилт үзүүлэхэд бас хэцүү ийм онцлогтой байдаг. Багийн най гэдэг бол багийн хүмүүс нэг санаатай болохыг хэлж байгаа. Нэгдсэн зорилготой тэр хийж байгаа үйлдэл нэг санаагаар хийх тэр хэлж байгаа үндсэндээ. Ай уухай. Уг соёл хо түгэцхэ. Тэнд очихын тойрон болноо. Тэнд уулнаа. Тэг тоглоноо. Тэдэн үнтэй очноо. Ийм л амгаа тоглоно. Сурцах юм их би. Юус дуустгүй энэ сурцдаг юм спорт гэхгүй. Тэгээд оргилд нь гарч чаддгүй спорт. Шагны сайхан бүхэн шагай үндсэн нөхөрлийн тоглоом. Хожсон тал нь ч давуугаан хүлээлгдэг, хожигдсон тал нь ч хүлээн зөвшөөрүүлдэг тийм айхтар энэ Монголын ард түмэн, Монгол ухсаатнууд ямар их алсын хараатай, ямар их холоос энэ шагайг одоо хөгжүүлж бодож, ялгаагүй одоо шагайнд бас нэг сайн тал нь бол Монгол хувцсан их авч ирсэн шүү дээ. Бүгдтэй адилхан одоо сайхан Монгол дээлээ өмсөн, Монгол хувцсан өмсөн, Монгол үндэсний шагаан харвагаар тоглосон хүн бол Ай шарамшин бол жаахан эвгүй ааштай байсан уу нэг жаахан олон түмтэй харьцаж чаддаг байсан тийм улсууд бол айгүй тийм нийтлэг сайхан бол ай зам нэг төлөвшдээ шүү дээ. Тэгэхээр шагай бол их сайхан цагаан мөртэй маш их сайхан тогтоом. Тийм учраас залуучууд одоо хэлэхдээ энэ шагайг их сайхан авч яваарэ.
Энэ шагай гэдэг бол одоо найз нөхдийн хамгийн их нандин одоо үйлчлэл бий болгодог. Хүний төлөвшүүлдэг, төвчээр их цуулгадаг ийм сайхан спорт шүү. Энийг одоо спорт болтол нь хөгжүүлсэн би үеийнхэндээ тэрнийг авч явж байсан одоо хөгжүүлдэг би үргэлж байрж явадаг. Энээс хойш одоо бидний залгаа болсон одоо тэр залуучууд энийг улам хөгжүүлж их сайхан болгоорой гэж би бодож байна. Шагаа харвааны одоо гол одоо эдлэл хэрэглэл бол ер нь ерөөсөө юм хашлах сум хоёр байна. За энэ хашлах гэдэг маань бол одоо ингээд эрт дээр үеэсээ бол одоо бог малынхаа одоо яг далны ясан дээрээс мөн бог малынхаа шагаагаар ингээд харуулж байг оноч ус тэгж наадж байсан их суруулж ус байд. Энэ манай шагааны үндсэн хэрэгэл одоо мод зурхай гэж ярьж байгаа. Энийг аравч гэн, энийг синтэй гэн, энийг зурхай гэн, энийг тохой гэн. А тэгээ хашдаг, сум, хасаа гэсэн ийм их үндсэн хэрэгэл багт. Энэ стандарт хэмжээ байгаа. Шагаа холбооноос дүрмдээ баталсан. Одоо хэдэн дүрн 20-30 санж байгаа. А ингээд өргөнөнд 50 санжаас баггүй. Ийшээ 40 санжаас баггүй. Хэмжээ заадаг гэсэн. Энэ дохой гэдэг маань хэмжүүр юм шиг байна. Хэмжүүр. Энэ урт нь одоо 52.5 см. Тэгэд 9 тохиолдоод 4 м 72.5 см болж байгаа. Тэгээд тэндээс сум тавьдаг. Хэмжээ. Тэгээд эндээ хасаагаа шимдэг. Дээр үед 9 тохой газараас гэж нэг тохой нь 72.5 см дунчаа тийм байсан шиг байна. Тэгээд 9 тохой газараас 50 см тавьдаг байсан. А тэгээд энийн хэмжээнд оруулаад а ханшлаг бол ерөнхийдөө зохимж нь энэ ум хар гэдэг энэ их гой зохимжтэй байгаа. Тэгээд одоо янз янзын сум мод байна. Могоо мод гэж үлээд гарсан. Үүнтэй хатуу мод. Гүн гой дуутай мод их гоё л да. Энийг дууруулахын тулд ардын цаан ман янз бүр шмш янз янз юм. Дуутай болсон л гоё л да. Дээр үед л юус энэ хасаа гэдэг шиг яст байсан юм. Ясан сүр юм бий гэсэн. Заанаас ёо. Үтээд л гэдэг гэсэн. А сүүл үед бол одоо бас арай өөр болсон. Үндэсний үйл сэйлэг дэмжигч Номын Шагла компани. Утас 985-49. За, шагаг бол би 1986-85 оны үед бол аавы гандагаж та аймгийн захиргаанд очиж тоглож наадж байла. Тэгээ тэр үед бол өвгчүүд маань остонгууд маань бол хэрэгэд бол хамгийн ихэлдэг байсан юм баа нь бол сумаан сайхан шидэх. Сум шиднэ гэдэг бол одоо уг шагаачийн үний одоо орон зай мэдрэх үе тийм ээ. Ямиг одоо ойлгуулсан тийм нарийн ухаан юм багмаа. Одоо сум шиднэ гэдэг чи одоо модны ард сууж байгаа юм тэр сум нэслж байгаа юм дээр л сумын буцаагаар хийдэн шүү дээ. Тэгтэл гар энд л байгаа бол тэр аран дээр нөгөөл гэдэг тийм л ямыг л хэлдэг шаарддаг байсан. Тэгээд би бол хүүхэд байхдаа бол сумыг бол нэлээ сайн хийдэг сурцаа л гэж боддог шүү дээ. Ер нь бол одоо нацхааны одоо техник хэмээ одоо тэр бол эхлээд сурж байгаа хүмүүс хэлэхэд бол одоо эхлээд бол зүү сух хэрэгтэй. Тэр бол өвдөгний дээр доороо бас анзаарах хэрэгтэй. Өвдөг одоо дор бол болохгүй, дээр бол зүү болохгүй. Яг л одоо ямархан хэмжээ сууж байгаа тэрийг зур сух хэрэгтэй. Нэг дугаар.
хоёроо хаслага хаанаас болж ийнө? Ямар хөө зоож ийнө? Өндөр нь зоолтой. Маш сайн анзарах хэрэгтэй. Дараа нь эрхи ургаа дунд руу хаараасаа барьж ийнө. Их лаб барьж ийнө, наан барьж ийнө, ийшгээ барьж ийнө, үннийхээ эсрэг барьж ийнө. Тэрийг маш сайн анзарах хэрэгтэй. Яг нэг л жиглэг, нэг л газарсаад барьж байх хэрэгтэй. Тэгээ сууны хадгалахтаа миний ойлгож байгаагаар бол хумсараа очих нь зөв. Хумсараа. Гэтэ хитрхийг тоглохыг бол хөмөргөхтэй. Хөмөрөхгүй. Яг л ихсэн хумсараа очих хэрэгтэй. Уул хамар хоёр хоон засар тэр торгон болонлоо ахиу мэдээтэйгээр одоо урсаа нислэх хэрэгтэй юм байна. Улаа зураад хурууш дунд хурууш дуусчихвал одоо ер нь их л зөв техник гэж одоо миний хувьд ойлгож байгаа. Шагаанд онхоос илүүтэйгээр сурах юм маш их байгаа гэдгийг л одоо маш ойлгох хэрэгтэй. Өвөгд эцэс минь хөгжтөөс минь улам жил ирсэн ёс заншил улам жил одоо залуучуудын хүмүүжүүлэх харамтай хүмүүжүүлэх тэр бүх ухаан сургаал тэр дотор явж байгаа гэдгийг бол маш сайн гадарт байна. Ойлгох хэрэгтэй. Хоч юм гэнэ нөөман тоцинг хэрэг болсон юм марга дээр. Шагаар бүр мөн чиндэр нь одоо оюуны спорт юм аа. Оюуны спорт яагаад гэхээр одоо энэ үндсэндээ хуруу тарих хоёрын хоорондоо зэрэг хөдөлж ажиллаж чаж хурууны өндөгний мэдрэмжийг тархиндаа авчиж хийж өгч ер нь тэгэж зэгцтэй байж нь хуруугаар нисаж ундаг тийм тоглоом. Оюуны тоглоом юм аа. Сэтгэл зүй байгаа үед энэ шагаг харддаг болохоос биш сэтгэл байхгүй бол энэ шагаг харддаг юм аа. А ер нь бол шагаанд одоо ийм бага хүмүүсийн одоо ахмад үеэс одоо үлдсэрсэн ярьсан хэлсэн бидний сургасан гэсэн хүний нислэгийн техник сурхаас гадна одоо сэтгэл зүйн бэлтгэл байгаа. Хүний хитгий сэтгэлийнхаа хөөрлийг барьж чадчих, дарж чадчих тэр сэтгэлийн хөөрсөн зүйлээ гаргахгүй яг тухайн үедээ барьж чадах. Ийм зүйл хэрэгтэй байна. Одоо жишээ нь одоо гэртээ ганцаараа бэлтгэл хийж байгаа хүн 50, 60 далч юм уу одоо 1, 2 хасанд онсон тийм хүмүүс байдаг. Тэгээ одоо яг нөгөө шахан дээр ирэхэд дөрөвч болохгүй. Хоёроо сүлөө ондгүй юм. Тийм зүйл байж байгаа байхгүй. Ягаад тэр хүн байхгүй хад болж байгаа юм бэ? Тэр хүнтэй тэр ухаатай тэр тэмцэлтэй үед яагаа болохгүй нь гэхэлэр энэ бол сэтгэл зүйн асуудал байна. Тэр хүн бол анхаарал төлөрүүлэх гэж байгаа. Анхаарал төлөрсөн цагт тэр хүн өөрийнхөө нэслэгийг одоо бүрэн хийх одоо боломжтой гэж ингэж үзэж байгаа. Тэр анхаарал сарнисан өөр төсөө анхаарал хандуулсан байх юм бол хүн өөрийнхөө нэслэгийг хийж чадахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр анхаарал дээд зэгтээ төлөрсөн байх хэвээр яг нэслэгээ тэр нэслэж байгаа тэр үед бол амьсгал төвждөг өстой байхгүй юу? Яг одоо буу утхын тэр жишээтэй айлхаа яг амьсгалаа төгжөөд яг тэр цагт тэлгээ хийж явах гэсэн юм ба тээ. Ийм юм одоо бас нарийн зүйл байгаа. Хамгийн гол асуудал нь ер хүн жудаг. За нэг Монголын нэг сайхан ер хүн нэг сайхан тоглох тоглоом юм даа гэж үздэг юм би ер нь. Нэг жудагтай байхыг энэ талаас их би харддаг юм байна шаг. Одоо миний төрүүийн улсын одоо улсын улаан өмд бичгдэхэр тийм харамштай би харж үзсэн л да. Одоо жишээ нь улаан сандаг хар барахсан. Одоо байгаа энэ бүрнэугаа халахын томчвол тэр бориа цогч угаа гэж байла. Дахны баян хөө гэж байла. Зүү хараагийн цэрэг ядамсрын уг гарал нөөр ангай цэрэг ядамсрын гэж байла. Энэ харуулчуудтай харуулж үтсэн бэ. Манай аав бас хатгад нэртэй харуулж үзсэн Цолгаа Баатар чинь гэж. Тэгээ би аавгийн дагжил 1979 оноос хойш шагаа харуулж байна. Одоо 43 жил харуулж байна. За би 62 оноос гашлах сон хэрцэлсэн та. Тэгээд их сандахтай сайхан байлаа. Алын төрийн багийн тэнд миний оролцсон юм бол дайрмнууд бол Батэн дайрм, Долоо дайрлсан, Хонгрын дайрм, Зургаа дайрлсан, Баян Суудал 5 дайрлсан, энэ шагаа халбаа гэдэр үед байсангүй багууд гэж байл хоорондоо уцаар ярьж хоорч ингэж найз нэрээ дуудаж дээлэг 3-4 хоног нээж наригдсан гэж харуулж зугаасч байлаа. Энэ сайхан адам, эртнээс уламжилж ирсэн
Таамны хэл тим татрахав гэдэг чигт та. За би урд нь л ерөөсө шага арваг одоо нөгөө хөндлөнгөөс харж исэн болохоос биш ерөөсө өөрөө бол одоо энэ сум хашлах гэдэг юм бол одоо барьж үцээгүү. Өчигдрөөс л одоо яг сум хашлах гарч аваад хэд харвж байгаа өнөөдөр бас нэг зөвшрээд орж ирлээ. Ер нь их л гоё сэтгэл төрд юм. Яг тэгэхэр их гоё тарих амард юм байна. Их гоё хүн бас их нэгсэнд одоо баг спортын бэлтгэлийг бол энэ шахаа арвагаар хийдэг юм гэж ойлголоо. Тэгэхэр манаас үндэсний энэ их өв соёл, их спорт манаас хүнд бол маш их зөв төлөвшлийг. За тэгээд би физиологи өвч гэсэн их тийм эрүүл зөв төлөвшлийг өгдөг юм сайхан спорт байна гэж ойлголоо. Харин эдгээ дарван дарж яхад дандаа ахмад улсуудын дунд ордог нэг юм хоёр залуу. Тэгэхлээс нь тэр ахмадуудаас бол гарцаагүй сурхаас руугаа авахгүй суудлаас нь ахуулаад одоо тэр ашлах сум сум тавих. Тэгвэл ямар ч юм дэрхний донж завгар гэж бас байж тээ. Сайхан суу, сайхан одоо байслах тэр чинь бол бас одоо би сайхан биеттэй харагддаг. Нэг ихтэй гайхамшигтай нь бол онж байгаа хүний оноогоор өөрөөс илүү бахархдаг гэсэн шүү дээ. Тэр хүний ононы гайхамшиг өөрийнхөө тухай ер нь өөрийгөө омдог, өөрийнхөө тухай ер нь ярьдаг хүн ер нь за мэдхгүй ганц нэг байж л өлгөө. Шинхэн л одоо тэр сайхан сайхан арваач одоод байхаа. Тэр нь хүний өвөрмөц чанарыг их ярьдаг. Сая бид нөөж өгсөн залуу хүүхэд тэр хүнийг нэг ирээсээ наач харах юмсан. Мөнчтэй гоё нэсэл нь гоё амтай байна шүү дээ. Тэгээ ийм л гоё томлоо мэл та. Най ухаа. Хүн соёл хот түгэцхэн. Шагаа харваа гэдэг бол одоо хүн харахад зүгээр нэг шагаа харваад байна л гэж харагдаж байгаа. Шагаа харваа гэдэг бол энэ уухайтай одоо саншгүй холбоотой. Энэ нэвтрүүлэг маань одоо най уухай гэж шагаа гэдэг тоглоом өөрөө эр улсуудын ёс жодог тийм чанарыг илэрхийлсэн тоглоом гэж Монголын шагаа харваа үздэг. Шагаа гэдэг бол харах төдийгүй уухай гэж сайхан одоо урлаг спорт хосолсон хосгүй сайхан өв юм аа. Онд шагаа тойрмуудаар намар явж тэрүүгээр шагаа уухайлахын ажиглаж настай улсуудын ингээд бас заримаар нь шагаа уухай заалгаад тэгэхэд бол шагаа их уухай уртын дунаас югаараа өөрөө нь хэвэл химнэл нь өөрөөс химнэлээр өөр юм химэлт юм байна. Ямар ч хамаагүй уртаяар уухайлахгүй юм байна. Энэ чинь өөр юм гэсэн дэгтэй горимтой юм юм чухал нандин зүйл байдаг юм байна гэж ойлгож ирсэн. Жишээ нь одоо Удаандгай аймгийн Өндөр Шил сумын Баатцах гэж хөгшин байсан тэр хөгшин надад 100% уухай гэд уухайлж дагуулж хэд уухайлж ийсэн. Тэр ихтэй 100% ухаа. Энэ химнэл, энэ ухаан ер нь үндсэн химнэл байгаад байгаа. Тэр судлаачдын нотолсон юунаас чарахад Ахмад настай тэр орон нутгийн ухаачдын ухаанаас чарахад энэ нэг химнэл бол ухаан үндсэн химнэл.
Тэр энэ хэмнэлийг, энэ най ухаан энэ шинжийг залуучууд сур, энэ хэмнэлийг, энэ хоолойн амны техник технологийн сураад авчих юм бол ер нь тэгээд ухаа бол үнд суурь нь бүрдэж ийн дахин сэргэж ийн гэж хэлж болох байх шүү. Ухаа олон юм байдаг. Баруун, зүүн, талын зүүн дээр ухаа. Тэгээд би ганцхан боржгон ухааг энэ л би аядангийн аялаа. За тийм. Энэ болохоор юм шүү дээ. Ухаа бас олон юм зэдэг. Энэ бол зүгээр дуудлага ухаа. Онооны ухаа гэхээр ийм ухаа. Ухаа гэдэг зүйл бол миний бодлоор бол энд хоёр хүн сум тавиад сууж байхад тэнд багийнхан одоо ухаалаа сууж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр багийн улсууд бас өөрсдийнхөө дээр сэтгэл зүйг бас дарга талаас тайвшруулах талаас тэр төвлөрлийг дараа нь очиод би тэнд очиод сум тавина даа гэсэн бодол одоо тийм сэтгэл хөөрлөө бас нэгэн талаараа дарах бас нэг хэлбэр юм болов гэж ухааг хардаг. Одоо ухаач юм бол их олон төрөл байгаа одоо хүмүүс их борчгон ухаа Баянбараат хард дэл аялуугаар бас ухааны дэг байна гэдэг ингээд. Тэгэд энэ маань ингээд нутаг нутгийнхаа бас цаагаар ангилагдаад ингээд ялгарчиж байгаа зүйл. Миний бодлоор бол одоо дээх үед бол манай урлагийнханд одоо түрүүн олон одоо энэ Бориад багши маань одоо тэр сайхан хөнгөнсөн баргил хоолойгоор бол одоо Баянбараат аялуу хард дэл аялуу гэд ингээд бүр цаашлаад бүр борчгон энэ ухаа гэж хүртэл ухаалах боломжтой гэдэг бас ярилцаж сууж явахдаа хэлж ирсэн. Яг ингээд бүр нэг тэр суйраас нь ахвуулаад дээш нь гэж дээд өнгөндөө хүртэл ингэж дүнээрт болохтай. Гэтэ нүуний хэллэгээр бол дүнээрт ухаалахын техник үүдс байсан байна гэж. Өнөө цагт бол одоо сайхан өвлөмж дарахын бэрэг одоо нэрт 10 очтой. Дорн говийн Утхан Баяр гэж одоо Монголын шагаа холбооны дэдэр хөвлөгч юм ба шүү дээ. Энэ хүний ухаа бол одоо бас борчгон ухаа дугаар ордог бах. Тэгэх сайхан өөрөө ч их сайхан ухаалт гэж боддог. За нутгийнхаа Ахмад Буурлуудаас сонсож ин сайхан ухааг суралцсан. Хамгийн анхны баг Монгол улсын ардын жижигчин цагааны зэмд гэдэг хүний дүү цагааны жамин гэж хүний багт анх би 20-дтэй жоохон хөхөд анх тэр багт орж тэр багт хоёр залуухан жоохон хөхөд орсон. Нэг нь болохоор энэ Сүхбаатар аймгийн Уулын сумын Дундгийн Шижир Баатар гэж миний сайхан найз одоо засаг дарга хийж байна. Тэр үед тэр тэгээ болсон дандаа тийм настай одоо бол тэр үед миний үеийн насны улс Олсын чинь сугаа гэж байсан, Төмөр зумын Буурал Баатар гэж байсан, Метаюр гэж хүн байлаа. Тэгээ бид нар нэг баг болж, одоо 1000 ах байна. Нэг баг болж, ингэ тоглож. Тэгээ би Пентэй аймгийн Дэлгэр хаан сумын жилд тэнд одоо 30 хэдэн жил амьдарч, одоо тэгээ мал молж хөдөө амьдарч байдаг. За яг одоо ингэ тэмцээ харуухад эсрэг багийнхаа харуулчдыг алдуулах гэж одоо янз бүрийн одоо дээр дор хаалгаар одоо уухайлна. Ингээ тэр бол алдуулах гэж одоо уухайлдаг уухай гэж бол ер нь байхгүй. Тэр бол зүгээр өөрийнхөө багийг дэмждэг, тэр шагаандаа бас хөг нэмдэг юм л учиртай л уухай гэдэг. Тэгээд хуучны сайхан харуулчид ярьдаг тойрм харуулхад бороо орохгүй байх гэж байхгүй. Тойрм харуулсан дандаа бороо орж байдаг.
Тэгээ олон эр хүний сүрэнд тусавдаг байсаж газрын муу хүн дарагдаж тэгэд дэлхий дэлгэнэж хороороо харилж байдаг гэж ярддаг. Саа шага харвааны ууха бол Монголын шага энэ шагаатай бол шагаан харваатай одоо энэ зэрэгчж хөгжих шага харвж эхэлж байгаа болон ялангуяа энэ шага харвж эхэлж байгаа залуучууд заавал сурах ёстой, зайшгүй юм сурах ёстой бас нэг үнт өв гэж яг бодож явдаг. Тэгэд би энэ шага уухаг анх өн жилийн солгоос сурсан гэж сайхан харвач байсан. Дундгийн дэлгэр цогтөл оцоо нооны холгор дээр ширв гэж сайхан хөнгөнсөн бүтэн дутаа сайхан ухаалдаг хоёр өвгнөөс энэ ухааг сурч одоо өдөө хүртэл ухаж явна. За эхлээд би одоо шимээний ухаа одоо ухаж үзүүлье. За хоёр дахь нь болохоор одоо айлтай тоглоод өөрийнхөө модон дээр модон тал өөрийнхөө талд суугаад хасааны нийлээд ухалдаг ухаа ухалья. Өөрийн багт байл. Одоо манай Батцэрин намнам баяр одоо энэ бүжигчин хин тэгэл манай бомба мумба манай галаах Батцэрин юм өдрөдөж бүгд бид нар нэг баг анх тэр шагаанд бид нар төр орж илаа. Тэр миний шагаа сурсан гэвэл яагаад энэ сонь нислаатай гэхлээр 7 настай байхасаа эхлээд ингэ нисэ. Манай хөгшөө ховдын хүн байл. 10 аймаг. 10 аймгийн ч одоо ч гэсэн тийм бараг хоёр талдаа шага өрөөд тэгээд гар дээрээс нь ясалдаг. Тэгээд би нөгөө эндээс ингээд нисэл суулцсан. Тэгээд нөгөө сургууль төгсөөд хойш өршөө яваад орхиод ирээд тэгээд шагаар авсан нэг мэтэн чинь энэ л яваа. Тэгээд ингээд орцсон байна. Нэг жаа өөрөөс нислэх та зүгээр нэг ингээд босоо шагаачыг харуул бол адил харуулж олон л тоо. Анханасаа ингээд сурсан бол энэгээр л явчихлаа. Одоо шагааг үндсэндээ бүр тэр 7 настайгаас их юм бол 40 жил 30 байтгүй 40 гаруй жил болчихж байгаа юм. Тийм тэгэл оюутан багтаа шагаан дээр гант ирээд 76 оноос эхлээл тэгэл нийлсээр явж байгаа тэгэл одоо өдий хүрч байна. Шагаан ууха хойд бол ерөнхийдөө одоо шагаан ууха бол зааж өгөхгүй байхгүй учраас хүнэгчлээ. За би өөрийнхөө хувьд бодоод хамгийн сайхан уухаг би цогтой чанаун дээр цогтойжиг нэг өргөд явддаг да. Тэгэхэд нэг сайхан ухаал гинэ. За тэр чин жинхэнэ гоё ухаан байхгүй. Их гоё ухаа. Одоо тэр ухааг л бичиж аваад тэр манай шагааныхын цааш нь дэлгэрүүлж одоо заа сурууж ивэл сайхан байд. Шимээний ухаа хийж байгаа хүн алах. Шимээний ухаа хийгээд тэгвэл намхан л ухаалаад авах болохоос биш өндөр мөндөр байхгүй шүү дээ. За дараагаан өөрийн талын хүн сум тавилаа. Най ухаа гэж хин. Тэр най ухаа бол ингээд өрөөлсөн. За манай хүн оноосоо гэл. Тэгэл оноо төрх юм бол тэгэл дээшлээл ингээд дээшээ гараад өнгөн явчих. Тийм л ухаа байдаг. А тэрнээс ш одоо зарим нөхдүүдийн алдуулдаг ухаа гэдэг шиг энэ тэнтгэн ухаа орилоод байдаг. Тийм ухаа бол хитэж байгаа юм шиг ер нь. Зарим хүн тэгж ярьж л алдуулдаг ухаа гэнтэр гэж байдгүй. Шимээний ухаа бол зүгээр
манай багийн ах галаа гэж хүм байла. Тэр ахаас ингээд сууч ял ингээд дандаа иймэрхүү. Тэр дэшээ гэж ёо. За зүгээр оноод яг тоглолтон дээр гараад ирэх юм бол найзын ухаа жигтгэн 100 гэж гал оноод эхлэх юм бол тэгэл ёстой өргөд явчих шээ. Тэрнээс хууч одоо мань энэ үеийнхэн шиг л ингээл айлыг алдуулахын тулд ухаж байгаа юм биш. Өөрийнхөө талын хүнийг сумын гоё тавиул, оногтоор нь баярлаж уухан дэш өргөд тэгэд сумын баярлуулаад шидэд хоёр буу шидэд дамжуулаад ингээл тийм л гурван төрлийн ухаал байсан санагддгий. Одоо нэгсэн дан бол шууд улаан цай модны толгой дээр байгаа юм бол дээш нь барь доош нь гэдээ одоо ингээд гар уруугаараа зангадаг ч юм уу хилдэг ч юм одоо ийм зүйл бол болохгүй. Тоглолт явагдаж байгаа үед бол модны толгой дээр сууж байгаа хүн бол хүний одоо зоолтыг одоо бас хуугаараа бас тохируулдаг юм бас байна. Одоо жишээлгээд нөгөө хүн маань одоо хитрхи дээш нь барьсан байх юм бол яаж ухалах вэ? Яаж даруулах вэ? Дор барьсан байвал яаж одоо дээш нь бариулах вэ гэдэг ч юм. За би одоо дор барьцаа одоо нэгсэн одоо зоолт дор байгаа хүнд одоо хараад модны толгой дээр сууж явал тийм ээ. Яаж ухалах вэ гэхээр зоолтын дээшлүүлэхийн тулд одоо өндөр дуугаар ухалах шаардлагатай болно гэсэн. Гэдэг ч юм уу. Чангаар одоо ингэж ухаалж одоо нэгсэн одоо тэр хүний ухаалж байгаа энэ дууны өнгийг өндөр вэ нү дор вэ нү гэдгийг харж яж хүн одоо зоолтон тохируулах жишээ нь болж байгаа гэсэн. За дээр барьцсан хүн байх юм бол одоо гэдэг ч юм уу. Ингээд ухаалдаг. За ерөнхийдөө бол ингээд ухаа ингээд нөгөө хүн маань бол тийм ээ чангач биш суулч биш ингээд ухаалж явах юм бол за энэ миний зоолт ерөнхийдөө бол таарч байгаа юм байна шүү гэж ойлгосон. Най ухаа зөв соёл хот түвэцхэн. Үндэсний үе соёлыг дэмжигч Номын Шагла компани. Утас 89.5 49. Жилийн өөлөн бунцаг гэж шар удааны хунцаг гэж их ондөг алддаг харгач байсан гэсэн тэр хүний тухай нэг цусхан ярья. Өөлөн бунцаг гэдэг хүн шагаа харвдаг. Тэр нь алдаж бараг үзээгүй юм гэнэ лээ. Тэгээ хүрээнд мал туудаг, хүрээнд нэг мал туугаад ирсэн хүрээний нэг их ондөг лам, баян лам. Одоо бооцоотой шагаа харвъя гэж. Тэгээд өөрөө бас бооцоо тавих хөрөнг бил жоохон темирхүү. Тэгээ нэг баян хүн хунцхог би өмнөөс нь юу гээд тавь. Бай бавцаг энэ тавь гэж хараад. Тэгээ шар удаа тавиад дөрв дөрвөн сум тавьсан. Хунцхог шар удааг дөрөв нь ялж гээсэн гэж. Тэгээ зорхон дээр ингээд ялагдаад гори шиг болд. Цаадлам гурав нь ялаад дөрөвтх нь байтж гээсэн юм. Тэгээ шар удааны хунцэг гэж тийм алдартай харагч хэлсэн гэж. Бид одоо ч юмжил сонд баян жил сонд тэр хүний одоо хамаатан сата хойч үе харж байдаг бас байна да. Анка энэ 15 настайгаас шагаан харвагаар харуулж эхэлсэн. За шагаан харуу бол одоо хүнд бол маш сайхан юу нэгдүгээрт бол одоо миний бодлоор бол маш их тийм стресстэй байдаг тохиол би ч одоо өөрөөс төрөө хандж ажиллажсэн. Стресстэй үед шагаагаа харуулахаар бол маш их анхаарал төвлөрч ямар ч тийм стрессгүй сайхан тайвшралд ордог. Тэгээд ер нь шагаан харуу бол маш их төвчээр суулгана. Хамтын үгийг сайхан сонсдог болно. Хүний үгийг даадаг болно. Иймэрхүү
ер нь бол сайхан хүмүүжлэг хоонд л сайхан сууж өгдөгөө. За манай сум бол техникийн үеийн 80-аад оны үеэр шагаар бол нэлээ дээд түвшинд хөгжсөн байсан. За сүүлийн 80-аад 90-аад оноо гарснаас хойш бол шагаар ба манай Эрдэнэ сумаас тасарсан байдалтай байж байгаад за өнгөрсөн 20 оноос эхлээд манайх шагаа албаа байгуулад за ингээ шагааг өв соёлоо залуучууд бид өргөжлүүлэн авч явах юм бол тийм шагаанд одоо хоёргүй сэтгэлээр баг болоод орж байна. Манай сумаас 3 баг байдаг. За тэгээ энэ сайхан үндэсний өв соёл болсон шагааг бид бүхэн бас цаашдаа залуучууд, за хүүхдүүд, за мөн ахын дүүтэй хослуулан бас энэ хөгжүүлэхин төлөө. За миний бие болон манай Эрдэнэ сумын шагаа албаа бүгэлж нийт л зүтгэж ажиллах болно гэж. Манай өвөө техник шагаар удаг юм байсан. Тэгээд ер нь шагаар арга сонирхолтой байж байгаа нэг өдөр тохиолдлоор тэгээд залуурч бат идэр гээд ах дээр очиад сумтайгаа охтонд хараад тэгээд анх шагаан төлөлтэй байсан да. Шагаад сумд ажиллах одоо 6 жил болж байна. Манай энтэй амиг анх түүхэндээ одоо Монгол үндэсний шагаа харваа Сэмэр наадамны дөрөв дэх төрөл болж орсноос хойш 22 жилийн түүхэндээ ардын өв судлын 99 жилийн аван байр наадамд төрүүлж Монгол Улсын хашийн өргөн зал очиасаа манай хаагийн энтэй амиг очиасан. Тэр богийн нэг гишүүн байсан даа. Өрөө бахардаг. За манай багийн хувьд гэвэл энэ жилээс хадцангуй дунд наслалт бас залуу харвачтар бүрлэгнээс шинээр бүрдүүлж эндлээс эхэлж шаарлагаа тэмцээнд тавьчих авч байгаа. Хэмжилт нахиж яваа юм байгаа. Аваасаа эхлээд манай дүү хүртэл шагаа аравдаг. Манай аав мань бас залуудаа сайхан аравж исэн дорно аймгийн өсгөлсөн байраад Батбаяр гэдэг хүн би олон түмэндээ бас шагаа аравар Бамбагуутын олон цагаан танигдсан тийм аравач юм байсан. Тэгэхээр миний төрсөн дуу бол Батбаярын Батбаярд нэг Монгол улсын гарамгаа мэрхэн харвач байгаа. Тэгээ одоо ч бас сайхан аравж байна. Дорно аймгийн Отгонбайрагийн Отгонбайр ахлагчтай байгаа Болтгонбайр багт аравдаг. Мэргэн цалтай юм байдаг аа. Гарамгаа мэргэн цалтай байдаг аа. За манай багийн хувьд бол 2017 онд анх би найстайгаа нийлээд энэ сайхан дүүнэрийг анцоглуулад Таншиг Тараас гэдэг бага анх байгуулж ирсэн. Одоо 4-5 дахь жил рүү орж байна. Энэ хугацаанд бас юм чамгаа сайхан амжилтыг үзүүлж манай багийн 2 харвач маань Монгол улсын үлэм дарах мэргэн цалтай боллоо. 5 харвач маань Монгол улсын дарах мэргэн цалтай боллоо. За 1 харвач маань Монгол улсын хошоо мэргэн цалтай болсон. Тийм болохоор манай багийн хувьд бол одоо сүүлийн 4 жилийн хугацаанд 4 сайхан том цолыг ихэнх харвачт нь хүртлээ. Тэгээ ерөнхийдөө манай баг бол анх том цолгүй сайхан цолоо харвачт дор бага бүрдүүлж анх харвач ихэлсэн одоо бүгд сайхан Монгол улсын сайхан том том цолтой харвач болсон байна. Баг хамт олон болоод нөгөө багийн бүх хүүхдүүд манай нэг гэртээ амьдарч байгаа нэчээ сургалтанд явж байна. А тэрнээс гадна бүх чөлөө цагтаа шагаа харвандаа зориулаад ингээ явахаар багийн 8 өрөө нийлж Багийн 8 нийлэн гэдэг мань өөрө баг хамт олон эвтэй найртай бэлтгэл сургууль тогтмол сайн хийгдэв. Одоо Монголын шагаа арваа өөрөө их залуучж байна. Тэгэхээр энэ залуу арваачт нь өөрсдөө хоорондоо их эвтэй бэлтгэл сургуультай хамгийн гол нь нэг дор байнга сайн хамт хийх нь илүү үр дүнд төрж байгаа гэдэг нь харж байгаа. За шагаа арваанд 2020 оноос анх эхэлж орсон бас. А тэгээ манай Эрдэнэ сумын шагаа холбоо 21 оны 5 сарын 17-нд анх нэгцээ. Шагаа албаны тэргүүн мөнгөн баяр гэж манай сумын эцэг дарга байдаг. А нарийн бичгийн дарга нь аймгийн гоц мөргөн цогтоо гэж ахлах хэлэгч болтой.
энэ юм манай эрдэнэ сүнд анх ирж шагаа хог гэдэг энэ нөгжүүлсэн ор. Урд нь бол дээр үед бол харагддаг байсан ахмадууд бол бие. А тэд нар маа тэгээд 90 оноос хойш нэг хэсэг одоо ингээд тасраад тэгээд 2002 оноос хойш шараад одоо манайх нэг 21 хүний бүрэлдэхүүнтэй 5 хүүхэдтэй ингээд үндэсний шагаа холбоогоо юу яаж одоо дээдлэж одоо ингэж энэ шагаанд ингэж хөвгдүүдээ сургаж бэлдэж ингэж оролцож байгаа. Спорттой хөл нийлүүлээд шагаад нясалж тий сурах гэж энэ сайхан спортыг сурах гэж өнөөдрийг хүртэл 22 жилийн тоглож байна шагаатай нөхрлөөд. За миний аав бол 1992 онд Монгол Улсын аврах шалгуур тэмцээнд төрүүлж Монгол Улсын мөргөн цолын болцлонгсон Гүрлбаатар гэж хүн байдаг. За би дээрээ нэг ахтай аа манай ах бол бас сайхан тоглодог аймгийн Боц мөргөн цолтой хүн байдаг. За тэгээ манай Эрдэнэ сант нутаг бол эртний үрээсээ алдар цултай 10-аас дараа ихтэй за 420 гаруй жилийн түүхтэй бадын бөөрийн тойрон гэж байж байна манай нутагт. Тэ одоо миний мэдхээр одоо 1980-ад оны сүүлээр бол манай бадын бөөр төр Эрдэнэ сант цумаас бол 28 баг гарч ирсэн. Нэг сумаас зөвхөн нэг сумаас 28 баг гарч ирсэн гэдэг тийм бол ахмад эцсийнс ярьдаг тийм бид нарт өвлөсөн нэг тийм яриа хууч байдаг. Одоогороч манай Эрдэнэ сант бол шагаач дараа бол тасраагүй олон сайхан амжогоо хөгзүүт залуучууд бол шинээр суралцаад явж байна. За миний бие юм бол одоо энэ Эрдэнэ сантын Батхан гэдэг багийг 16 оноос хойш эхлээд дандаа нэг үеийн залуучуудаар ингээд сумаасаа тоглож байгаа залуучуудыг аваад ингээд тоглоо явж байна. Аа тийм манай залуучууд бол одоо ерөнхийдөө нас бол залуужаад сайхан харавж байна, сонирхж байна хүүхдүүд. 10 жилд одоо багш нар нь хүртэл тоглодог, багшны баг хүртэл байдаг. Аа хүүхдүүдийг бол маш сайхан дэмжиж, заал шагаан байраар нь хангаад өгсөн боломжтой бол тоглоодраа гэдэг багшлах хүн байж байна билэн. Манай дасц зүггүй одоо тэнд нутаг орондоо бол амьдраад хүүхд залуучуудад таа бол сайхан шагаан спортыг өвлүүлэх гээд ингээд бол байж байгаа. Одоо манай суманд бол одоо нэг 6-7 баг гарч байна. Одоо сайн явал 7 баг гарч байна. Одоогийн хүүхдүүд бол цахим спорттэй арай өөр төрлийн их толгой сонирхоод байна. Тэрнээс бол тий үндэсний үеийн соёлоод нэг хадгалан хоёр төхөний хүн шиг тий ахмад дээдтэй хүндэлдэг маш тийм зөв хүмүүжилд сургадаг тийм спорт байгаа учраас сонирхорой гэж бол урилмаар байна. Энэ үндэсний одоо шагаа арваагаар одоо хичээлээд бас сүүлийн 2010 оноос хойш одоо хичээлж байна. За тэгээд энэ хугацаанд бас ажлын хажуугаар одоо энэ сайхан үндэсний спорт бас өөрөө сонирхдаг. За манай хамгийн гол одоо энэ шагаа спортод одоо наваг одоо хөтөлж оруулсан нь бол манай аав байдаг. Тэгээд бас үндэсний энэ сайхан спортыг бас надад өглөөж одоо энэ шагаа спортоор гээд хичээлэх одоо гол үндсүүд энэ байна. Тэгээд 2013 оноос 18 онд одоо цахуу аймагт ажиллаж байсан. Тэгээд тэр хугацаанд ойл нь бол энэ шагаа спортоор юм лээ. Одоо хөгжүүлэх тал дээр. За тэгээд дээр нь одоо энэ залуучууд, офицер ахлагч нарыг бас энэ шагаа спортод бас оруулж, тэгээд баг бүрдүүлж одоо харуулж эхэлсэн юм аа. Тэгээд энэс хойш 2018 онд энэ Улаанбаатар хотод томилогдож ирсэн. Тэгээд энэс хойш одоо бас 3 жил гаруй одоо энэ шагаа спортоор хичээлж байна. Гэтэ энэ дээ яг өөрсдийнхөө яг зөвтөчдийн агаар зэргийн одоо анги байгууллагад ажилладаг энэ зур ахлагч нарыг бас энэ спортоор хичээлж энэ багийн энэ сайхан спортод бас бид оролцоод ингээд ажлын хажуугаараа ингээд улсын болон одоо аймгийн одоо чанартай тэмцээн уралдаанд бас сүүлийн 2-3 жил бас оролцож байна. Тэгээд манай багийн хувьд бол одоо Монгол улсын аймгийн одоо гоц мөргөн 2-3 одоо хүн байж байгаа. Тэгээд зарим нэг маань одоо гадагшаа ажиллагаанд явцсан байж байгаа. Тэгэхээр манай баг одоо яг үндсэндээ уг нь бол 8 хүний бүрэлдэхүүн байгаа. Тэгээд 2 хүн маань гадаад бас үр гүйцэтгэж байгаа. Тэгээд яг байгаа бүрэлдэхүүн нэрийн төвчөнд олцлоо.
За Дундгой аймаг бол яг 31 жилийн түүхэнд анх удаа улсын аварга болсон. Энэ бол залуучууд бидэнд маш их урам зориг, цааш ирч хүч өгч байгаа боловч тэж Ахмад үеийн бас нэг томоохон хүслийг бас бид бүгд гүйцэлтүүлж тэр сайхан түүхэн амжилттай эцэд болсондоо маш их баяртай байгаа. Одоо манай аймагт бол халахын нэг том тойрон байдаг, нар хөстийн тойрон байдаг. Манай тэнцээ бол одоо халахын алдарт харуулж хар хархас гэж нэг хүндэг харуулж ирсэн блээ. Тэр үнийг одоо жишээл дурдвал зөндөө олон сайхан харуулж байгаа төрөн гарсан харуулж байдаг. Яг улсын аварга болно гэдэг юм бол ер нь бол мэдээгүй төсөөлөгөө бас явж байсан. Гэхдээ тухайн үеийн тоглолт гэдэг юм уу бас нэг суглааны өм яндаа өдрөснөө сайхан түшээд ах шиг жоохон мэдрэг төрж байсан. Тэгээд за энэ удаагийн улсын аварга бол бас нэг онцлогтой улсын аварга болсон гэж бодож байгаа. Тэгээд анх удаагийн бол 142 аваргарч 1200 харуулж болсон байлээ. Тэр олон сайхан хэмэрлэг залуучдын онлаа болсон доо. Сэтгүүлийн баяртай байгаа. Ер нь бол эртээр үесээ лам нар хүрээн одоо тийм хүрээ харваач гэдэг юм уу тийм ээ хүрээний дэрэгдэх одоо тийм шагаан харваач одоо ер нь бол байсан байна. Аа тэгээд лам хуургууд бол яг одоо ер нь ном уншихтаа ном үзэхтэй ерөнхийдөө бол уншиж байхдаа байнгын отом сэтгэл одоо тэр бодлыг бол байнгын төвлөрүүлж гэж уншдаг. Аа тэгээд энэ шагаан харахад бас ингээд ерөнхийдөө сум тавих тэр одоо сумны ард очих бүхэл зүйл тэр одоо энэ сэтгэл зүй мөн одоо энэ анхаарлыг маш их одоо төвлөрүүлдэг тийм тоглоом байгаа. Тийм учраас бас энэ лам нар бас их сайн харагдсан болоо гэж бас боддог. Манай баг бол ерөнхийдөө 2009 оноос хойш энэ шагаан харвах хичээлж байгаа. За манай гандан гас бол ерөнхийдөө 2 баг гарч харагдав тийм байгуулга байна. Энэ спортод одоо анх хөтлж оруулсан хүн гэх юм бол одоо манай тохоо үед одоо ажиллаж байсан одоо Хуранда Буян Заяа гэж хүн бол манай нэг оны залуу Бацаахан гэдэг энэ хоёрт одоо анх харуулж шагаан спортод орж анх зааж өгсөн тим төвөгтэй байгаа. Зэрэг төвчний инхийг дэмжих ажиллагаанд 2013 онд Афганы 7-р ээлжинд дэд турнда Жаргал Сайхан гэдэг багийн анх захирагчтай багт анх үүрэг гүйцэтгэж байхдаа энэ шагаан спортыг анх тэнд анх сурсан байгаа. Тэгээд тэнд одоо энэ хасаа арва хасаанд байдггүй гэсэн учраас бид хэд одоо ундааны бөглөө тавьж хасааг анх харуулж одоо тоглож дүнгийн анх эхэлж тэндээс эхэлж сурсан. Амун дараагаар нь 2015 онд бүгд найрамдах судаа олсон. Инхий дэмжих ажиллагаанд оролцож үүрэг гүйцэтгэж явах хугацаанд одоо үүрэг гүйцэтгээд ирснийхаа маргааш нь одоо чөлөө цаг гардаг гэсэн учраас үдээс хойш нь одоо багийнхаа одоо тэр залуучуудтай цуг сууж энэ шагаан харвааны энэ наадганд одоо дурлаж байна. Шагаан харвааны энэ тэмцээнд одоо оролцоод мөн хоорондоо бас багийн спортоор ингээд бүгд одоо баг болж одоо өрсөлддөг гэсэн. А ингэж явахдаа энэ шагаан спортыг одоо бид суралцаж илүү их бид бүгд одоо суралцаж энэ шагаан спортоор хичээллэх болсон доо. Инхий дэмжих ажиллагааны энэ юун дээр одоо бусад цэргийн багт одоо үүрэг гүйцэтгэж байгаа бүх орны улсууд одоо ирж манай энэ үндэсний спорт одоо шагаан наадга бүх барилдах а бусад энэ буй хөө тэмцээн уралдаан тэмцээнүүд гэж их сонирхдаг байсан. Арам жил төрөлтэй төвх залуучдын театрт орсон. Тэнд дагалдан зүсгээр ажиллаж эхэлсэн. Тэгэхэд одоо манай хууччууд, аваргууд очир утгаа, Вандас ингээх яг энэ залуучуудаас Батэнцээ, Гарцээ, Төмөрбаатар гээл. Одоо эдгээр чинь одоо шагаа харуулж нүүхтэн театрын хувьянд л өстэй нь үзжээд байсан. Эхлээд би нэлээ харцогцдаг байлаа. Тэгээ сүүлдээ одоо ч одоо тэгээд хашлаган сум алдахгүй юм чинь өөрөө нөгөөт хэсэн нэг шалны дөвбөн модоор нэг хашлаг хийж агаад л.
Тэгэхээр хүн байхгүй гэдэг нь өгдөг тийм л үдсэн шигтэй. Тэгээд одоо яг сайхан сонирхоод тэгэл яагаад ирж ирсэн тэгэл оюутан болоод явсан тэрнээс хойш үдсэн дээ. Гэхдээ сум тавьж байгаагүй юм байна. 40 жил болж байна. Баян улсуудын харуулж байгаа энэ уухай сонсогдог энэ их бүгдээрээ маш тийм гоё их сэтгэхүйн их холбоотой. Энэ шахаа харвааг бол гарын хүчээр жаргаад байгаа юм биш шиг тий. Одоо энэ уухай хэтэл одоо ингээд бүргэлээд байгаа усны булгийн ус шиг ингээд дотоо сэтгэлийн хөглөөд байгаа юм шиг тий. Тэгжээж нөгөө хүний сэтгэлийн тэр хүч гарч тэрийг байгаа онж байгаа. Их сайхан одоо Монголын одоо зайлшгүй л одоо залуучуудад өвлөгдөх ёстой сайхан наадам сэнгэний нэг юм да. За манай 30 улсын бол одоо олон алдартны үлгийн нутаг тэр дотроос Монголын үндэсний шагаа харваад халахад одоо алдартай ахトゥ аав ийм гэр бүлийн харуулчдын төрөн гэрсэн ийм удамтай одоо ийм үлгийн нутаг байгаа манай дотор бол. Тэгээд Монгол улстай одоо алдартай солгоо хэмэх алдарсан Бадарчин, Бадарчингаа хүү болох одоо Монгол улсын даяар дурсах дарах мөрийн Шинэн Баяр, Монгол улсын үлгийн дарах мөрийн Шинэн Бат гэх мэт одоо ийм олон алдартай харуулж төрөн гэрсэн утга. За 30 сумд за улсын мэргэн 4 хүн харьяатай. За яг сумандаа бол одоо 10 гаруй Монгол улсын хүнд тарваач ахмадууд байна. Аймгийн цолтой одоо 4-5 залуучууд байгаа. Тэгээ хүүхдүүд одоо сүүлийн үед маш олноор хичээлж байгаа. Ингээд сумандаа бол одоо бид нар мэдэмцээ болоход чавхны хурууны нийлсэн гээд 7 баг гараа тоглолтой. За анх одоо би энэ шагааг одоо 13 оноос одоо манай нэг багын найз байдгийг нэг сайхан тоглоом байна аа тоглооч ээ. За тэгээ энд тоглоод 9-р жилдээ болж байна. Аа тэгээд эхний 3 жилд аймгийн гоц мөргэн цолыг хангаж аймгийн цол өртсөн байж байгаа. Аа энэ хүн 9 жилийн хугацаанд аймгийн чанартай нийт 11 тэмцээ 4 төрөв 6 шивхтээ оролцож А улс бүсийн чанартай тэмцээнд говь шахахын тэмцээнд төрүүлж, улсын чанартай одоо улсын авраг, улсын наадамд тусаа байрын шагналууд эзэлж. Сая өнгөрдөг 7 хоногт одоо улсын цомын шалгаруулах аврагын тэмцээнд багаараа амжилттай орж тэргуун барь эзэлсэн байж байгаа. За Монголын шагаан харвааны холбооны дүрм интертэл одоо заавал эрэгтэйчүүд харна, багт заавал эрчүүд байна, эмэгтэй хүн суулгахгүй гэсэн дүрмд бол заалт байхгүй. За тийм ч учраас бол хүүхнүүд бас сонирхон харуулж сүүлийн үед бас хичээлэх нь нэлээд илэрхсэн байна. Миний бий бол одоо 2007 оноос Монгол шагаан харвааг сонирхож сураад тэгээд өөрөө ерөнхийдөө Монгол шагаан харвааны талаар судалгаа хийдэг юм судлаач хүн байна. Сонос 92 он хүртэл Улаанбаатар хотын шагаан дээр тохойд хүнсний тэмс гэж байхад тэн дээр очиж хотын шагаан дээр 15 настай хөсө эхэлж ахыгаад байгаа шагаан арвж тоглож ийлээ. Тэр үед тэр үеийн олон сайхан алдартай харвач тагтаас цуг харуулж ясан да бах. Тэр үед уран жамбал дөрж байгаа гэж өгөн байлаа. Дамдын багш байлаа. Цаахлахын хоёр мундаг харвач бархас хар шар бархас гээд тэр хүмүүстэй цуг харуулж ясан. Тэр үед анхны хүүхэд одоо жоохон охин шагаар унд их дурлаж өөрөөр ингээд өдөө болтол 32 жил болхтой. За хобби болтол ингээд хөгжүүлж өөрөө чөлөө зоонда зуны хаамралтаар амралтынхаа хугацаанд гэр бүлийн хамт дунд говийн тойрон хүн баян цагааныхаа үлдэгтийн тойрон өөрийнхөө нутгийн сүтгийн тойрон дээр ойр авийнхаа тойрон нутгийнхаа залуучуудтай гэр бүлийн хамт ингээд баг болж харуулж ирсэ. Намайг шагаарддаг байхад тухайн үед 89 онд 90 онд
Улаанбаатар хотын нарийн бич, шагаан нарийн бичгийн дарга нараа гэдээ бас нэг их чарвадаг байсан. Өмнө дээх нь тэр үед сонсож байхад тэр өмнө говийн одоо жүжигчин гэрэлмаа гэдэг одоо Нанди Эрдэнэ кино тоглоддог байсан. Марлмагийн дүр тоглож байсан. Тэрийг ихсэ харавдаг. Өмнө говийн театрын хідэн сайхан хүүхнүүд харавдаг гэж сонсож байсан. Одоо ч гэсэн бас зарим нэг хүүхнүүд одоо манай Төв аймгийн театрын бас хідэн драмын хийд өгтөд бас одоо энэ шагаагаар бас хичээлж тоглож байдаг. Тэгэхээр энэ тэмцээнд одоо энэ хідэн сайхан охтуудтай анхудаага эмэгтэй баг гэж хөрөлцөж оролцсон их баяртай. Ер нь бас миний мөрөөдөл байсан. Нэг эмэгтэй багтай бас нэг улсын наадмын шагаад өрөлцөж ирж нэг тоглох юмсан гэж. Тэгээд энэ тэмцээнээр бас энэ мөрөөдөл байсан та бас баяртай байна. Жохон байхад нэг харагддаг байсан. Тэгээд хараад тэр үед тухайд нэг харахын бодол ордог байсан. Тэгээд сүүлд нөгөө нэг шагаа харах юм харааж үзээгээд тэгээд сурсан. Тэгээд нөгөө Монгол улсын үлэмж тархам иргэн батмөх хахаар зарлагч байгаа. Тэгээд ер нь цааш тэр нэг хичээллий гэж бодож байгаа. Айгуу ба ягаад юм ихтэй юм болохгүй гэж тээ. Яг ингээ нөгөө нэг харах зур ингээ нэг төвлөрөөд ирэн штэ. Тэгэр ингээд айгуугаа ингээд нэг өөр юм бодохгүй нэг их ингээ йог хийж байгаа ч юм шиг нэг тийм тэр мэдрэмж нь амар гоё. Ингээ зүгээр өөр юм бодохгүй ингээ төлөрөх нь айгүй гоё байдаг. Най ухаа зин соёл хот үзэх. 1983 оноос хойш ирнэ. Хөгжүүл маань харуулдаг байсан. Би жоохон байхдаа харддаг байлаа. Тэрээс хойш одоо 90 оноос харуулж эхэлсэн байгаа. Одоо ер нь бол шиган харааг харуулснаар одоо өмнөний дотоо цэдгүй хүүхдийн хүмүүжил, төлөвшил, ахмад үе хөндлөх энэ мэтчлэнгийн дардны одоо хүүхд хүмүүжүүлэх арга ухааны нэг хэлбэр гэж би ингэж ойлгодог. Ер нь бол одоо эцэг эхчүүд хүүхдүүдээ мөн залуучууд өөрсдөө энэ шагаа харааг шимтэн орж өөрсдийн одоо Монголынхаа үйлдвэрлэл болсон шагаа харааг өргөнөөр нь харуулж ямаар. Дөрөв настайгаас эхлээл миний ажиллагсан ба би өөрөө сум тавиад байж хатал орхичод ингээ явахаар аваад тэр зурханы урд сум тавиал эхэллээ. Гүй нөө үндснийхээ үс ойл өөрөө харуул энэ спортод өөрөө дуртай болохоор л тэгэл бүгөө сайхан шагаарчин болох чинь шагаар ус өмөр юусоо зан төлөвчлөө үйлдэл сайн хүмүүжлтэй болтой шүү дээ. Ер нь их төвчтэй болдог, их найтай болдог, хүнтэй зөв харилцаж сурдаг, ахтуусаа хүндэлдэг тийм болохоор л ер нь хүүгээ шагаагаар харуулъя гэж бодсон шүү дээ. I was born in the 1920s. Жижирийн энхлэн далаанстай. Энэ бол өвөөгийн нөгөөний хууч шаарлаг. Шаа харуулх гоё. Би өгөн сонирхтгүй байсан. Хүмүүсийг хараад ингээд тогломоор л яваад байсан. Тэгээд нэг хүмүүсийг авсны дараа тоглосон. Гэсэн ч амар гоё байсан. Унхаар амар гоё. Манай өвөө мундаг тоглодог. Гадад нэг хажуу суудаг нэг иргэдэн гээд нэг хүүхэд байдаг. Тэгээд тэр бол
шага заагаад өгчвөл ан тоглосон л доо. Тэгтээ өгөхөд. Най ухаа. Зин соёл хо түгээцхэн. Үндэсний үе соёлыг дэмжигч Номын Шаглаа компани. Утас 8849. Энэ бол ээж охин хоёр харбаач байж байна. Инхлэн харбаачгаа өрж байна, эмээгийн өрж байна. Мэндэс сайхан харбаачиг бол хуучны харбаачид бүгдээрээ сайн мэдэн дээ. Та хэр олон жил харбаж байна? 32 жилдээ. 1989 оноос эхэлж. Оо за за. Шагаарж эхэлсэн. За. Ахыгаа манай ах чинь Хинтийн аймгийн Дэлгэран сумын Гоц мөргэн Нармант, Солгой Нармант гээд техникийн шагаач бол бүгд тань. Тэгээ ахыгаа дагаж л Улаанбаатарт оюутан болж ирээд. Тэгээ хөлийн зэргийн ансамбл дээр очиж аа. Шагаарж сурсан та. За. Тэгсэн одоо охинтойгоо явна. Тийм манай гэр бүлийн хүн бас шагааруудаг. Аймгийн Гоц мөргэн хүн байсан. Тэгээд ер нь гэртээ хүүхдүүдтэйгээ шагааруулж. Тэгээд сум тавьцгаадаг тийм. Манай гурвахт гурулаа сум. Хүүхдүүд бүгдээ. Тийм хоёр хүүтэй нэг охин. Охин маань хаяр галдаг нэг сум тавьдаг. За, аз жаргал харваач. Хэдэн жил сум тавьд вэ? Сургуульд байхдаа л харуулдаг байсан. За. Тэрнээс хойш их сургууль төгсөнөөс хойш ерөөсөө харааг. Харааг. Тийм. Тэгээ одоо харуулж байна. Одоо эргээ сум тавих нь ямар байна? Ер нь орж гарах юм даа. Нэг сайн болт юм шиг. Тэгэхээр хүүхэд байхдаа л гайгүй харагддаг л. За баярлалаа. Манай нэвтрүүлгийн хамгийн баг харваач. За хэн бэлээ минийх нэр? Инхлэн. Аа инхлэн хэдэн настай вэ? 7. 7. Хөөх. Энэ шахаа харваад хэдэн жил болж байгаа вэ? Удаж гинөө. Бараг нэг удааг. Бараг нэг удааг ёо. Шахаа харвах гоё байна уу? Гоё. Танахаас хин хин шахаа харвдээ. Өвөө. Өвөөгийн багийн хүмүүс гэдэг. Оо тийм олон хүмүүс бас имийн харж байна уу? Имий биш зүгээр ингээд нөгөө нэг цавхаар харагдав. Аа за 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 за. За миний хүмүүс мундаг сайн харбач болоорой заа ёо. За. Дахиад харах юм байна шүү дээ. Харах гоё байна уу чамд? Аа. Имийн. За би ч нэг харж ураад яг энэ цавхаарвагаар бол нэг жил гарантай л болж байна. За. Тэгээд аа. Өөр нэг юу байгаагүй баг маг бол их бүрдээгүй л байгаа л да. Өнөөдөр бол бүрдэж байгаа анхны баг юм биш таны үү? Аа за за. Чавх энэ хуруу хоёрын бас хоорондоо их ялгаатай байгаа. Ялгаатай ялгаатай. Мэдээж. Тий. За тэгээд эмээ охин хоёр, ээж охин хоёр. За энд бас хоёр найз, гурван найз ирсэн байгаа. Манай охтууд. Бүгдээрэнд нь Мартин эмнэ баярыг бид хүргэе. За мэдээж анх сум тавьцгааж байгаа тийм ээ. Хизээнээс эхэлж сурж эхлэв сум тавих ямар байна? Хин блэ? Эрдэнцэг. Эрдэнцэг ямар мэрэгчлээ? Аа, Нэгтлэн мутагч мэрэгчлээ. За, эхлээ сум тавилаа ч гэдэг өнөөдөр. Аа, бэлгэл хийгээд нэг 14 л хансан. Тэгээ ч ус сурчгаар юм байна уу? Гоё байна. За, манай бас өвлөн тэгчдийн нэг дэлсэн орж байгаа. Инх Марл. Аа, би болохоор нөгөө кино мейкап хийдэг мэрэгчлээ. Тэгээд харваад ер нь нэг 5 өдөр бэлтгэл хийсэн. Тэгээ цааштай бүр хичээлмэр санагдсан. Санагдчлаа. Аа за. Ер нь аяга гоё ингээд орой унтахтай ингээд хүртэл бодоод байгаа юм чинь. Тэгэхээр тий, тэгэхээр дурлж байна л гэсэн үг. За баярлалаа. Ингчэн залуу харагач. Би анархийн шинжилгээ ухааны үндэсний сургуулийн 3 дугаар курсын оюутан. Тий, тэгээд 7 хонж байгаа харагцараад 7 8 хонж. Тий, тэгээд гоё байна. Цааштай хичээлэх сонирхолтой л байна. Та бүхэндээ ирүүлэг хадчихвал хамгийн сайн сайхан бүгдийг хүлсэн ерөөё. Баярын тань өдөр байна. Баярлалаа та бүхэндээ. Най ухаа. Зин соёл хо түгээцхэн. Сэн харагдсан жага 10. Тэр одоо зурхан дээр байгаа тэр хоёр одоо жижигхэн асааг нь юм хашлах гэсэн юм модон дээрээс юм ясан сумаар одоо тэр харваад онох нь их нүдэнд их гоё тусч гээсэн. Аюу гоё хасанагдчих. Тэгэл анх энэ шагааруулж ирсэн дээ. За үе тэнгийнхэн одоо залуучуудад хандаж хэлэхэд одоо шагаа харвар шагаа харвар хичээллэрэ шагаа харвар хичээлснээс одоо зөв төлөвчлөлтэй болно. Төлөв даруй болно. Олны дүнд бие авч явах чадвартай болно. Ийм учраас одоо найзуудтай болон үе тэнгийнхэнтэй одоо шагаа харвар хичээллэрэ гэж та уриалмаар байна.
За би Дорногой аймгийн Өрөн Сүм Яриат Монголын Нархан мэргэн султтай Батэрдийн Наранбаяр гэдэг. За би анхын шагаа спортод 2017 оноос эхэж тоглосон. За 17 оноос тоглоод одоо Монголын Нархан мэргэн султтай Монголын дөрөвөн том сулыг хүртсэн юм. За анх би одоо манай багийн ахлаас нь Дорногой аймгийн Өвсгөл Сүм Яриат Монголын Нархан мэргэн Батэрдийн Баттоолог гэж ахыг анх 17 оноос хойш дагаж тоглосон. За анх найз маань энэ спорт дээр нь бол хөл тавьхад тусалд тэмцсэн. Энэ спорт өөр ингээ хичээл хамтдаа ингээ хичээллээ. Ийж анх хэлжсэн. Тэгээд найзгаа дагаад 17 оноос нэг багт одоо ном ташиг багт одоо ингээ тоглож эхэлсэн. За би анх 18 наснаа Монгол улсын мэрэгэн цолыг өрцөн. За одоо би 22 наснаа Монгол улсын дархан мэрэгэн цолтой явж байна. За тэгээд цаашдаа надад шагаа спортоор одоо шагаа спортын одоо оргилдонд хүрэхэд нас байна. Зас шингэн байна. Тэгээд оргилдонд Монгол улсын даяар дасаа дархан мэрэгэн цолонд хүрэхийн төлөө хичээнэ. Мэдээж одоо эр хүний бас ухаан тэгээд дээрэс нь төвчээр хатуужил одоо бүхий л юмыг шаардсан ер нь ухааны спорт Ямаа тийм учраас одоо залуучуудыгаа энэ шагаа арваа маань их сайхан хөгжиж байна тий. Тийм учраас залуучууд маань гоё соёлоо тээдэг, өвөө тээдэг. Одоо энэ сайхан шагаа арваагаараа бахархдаг 94 наадам болсон энэ сайхан одоо ухаан төрлөктэй тоглоомороо тоглож наадаж одоо үр хүүхдүүдтэй уламжилдаг байгаа сайл гэж одоо залуучууд байгаа урайлмаар байна. Хасан малгах тэмцээний анхны оноог авчирсан. За илүү таныг үрж байна. Өргө танилцуулна да. Антий аймгийн Лэрхан сумын Хунчир багийн харваач. Хунчир багийн харваач. Тумбай гэдэг байна. За, энэ хасаа малдаж харахад ер нь харваачаас юу шаарддаг юм бэ? Уур ухаалаг шнэ. Өөрийн мэдрэмж, мэдрэмж л. За. Морууны тавилтыг л одоо яг зөв тавьж тохиолдол дээр хаанч сум тусгүй газар гэж болох байхгүй шнэ. Тэр угсраа цувраа хоёр хасааны цаатал нь харагдахгүй байгаас тэгэхээр бас их нэлээд баримжаа илдэх юм шаардлагатай. Тэгээд мэдрэмж л дээ. Аа. Ер нь л. Та хэдэн жил харвж байна? Би 20 жил харуулж байна. За. Манайх одоо удмаар шиг харуулчих өдөө. Оо за. Манайх нь 7 хүүхэдтэй байл. 6 хүүхэдтэй харуулдаг. Оо за за за. Аа утгаар нэг 7 таа гэж явуулдаг. Оо за за. Бүтэн нэг баг байгаа юм шиг тийм. Аав нь. Сампил гэж юм бий. Монгол улсын хөдөлмөрийн баг. Сампил гоё. Тий. Оо за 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 за. За баяр хүргэе. За баярлалаа. Сампил гоё төгсөн манай бид бас нэвтрүүлэгтээ өрн залах санаатай байгаа. Аа зөв. За за за. А олон алдарт та харваачдыг төрүүлэн гаргасан Монгол улсын хөдөлмөрийн баатар улсын авраг малчин Сампил гоё хөө. Хэн блэ таны алдар? Отгон баяр. Отгон баяр мэргэн энд хүрэлцэн ирсэн байгаа манай. Най ухаа. Зөв сойд хот түвэцхэн. За санс бацкано та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Нонок миний нэрийг Тайлер гэдэг. Би 24 настай. Бас нонок би уршлан сурлын доошлол урангийн англи хэлний багш. Тэвэл би нонок шагаа сурч байгаа. Би наадад их сонирхолтой байна. Тэвэл одоо нонок 27 хоногоор нонок санс сурсан баха. Гэхдээ одоо нэг өнөөдөр амар гой сайхан нэвтрүүлэг урсан байна. Тэгэхээр одоо нэг сайн хийсэн байгаа. Монгол шагаан харва үнэхэр гой юм бэ. Най ухаа. Зөв сойд хот түвэцхэ. За намайг Эрик гэдэг. Надад Америкас ирсэн. Би 44 настай. Би Монголд 10 жил өмнө ирсэн. 2 жил амьдарсан. Тэгээд одоо 6 сарын амьдардаг. Монголын манай жил би зургийн багш. Сингапур сурвал. Энэ Монголын шагааны амар зогтой маш гоё амар амар орбит сайхан байна.
Монголын шагаан харва тоглолт. Very nice. It's very fun. The game's very fun. It's very interesting and it clearly has some very deep cultural roots and it was very fun to see today. Ай ухаа зөв соёл төгөөцгэй. 2014 оны 11 сарын 27-ны 10 цагт одоо бид одоо тэр чуулганд орсон. Тэгсэн бүгд одоо хүлэн зөвшөөрч одоо 24 хүн гарвалгаа. Тэгээд одоо тэр хурал даргалж байгаа хүн нь одоо алах тогшоо. За энэ Монголын шагаа харваа гэдэг юмыг одоо ЮНЕСКО-гийн хүн төрөлхтний соёлын үеийн төлөөллийн жагсаалт бүртгэлээ гэж. За тэгэл нэг амсгаа авсан. Тэгээ бид нар тэр дотор хамаагүй нэг ухаалаад одоо ингээл ингэж ярьж ирсэн болохгүй гэсэн тийм чиглэлс учраас одоо төрийнхөө талбайг хуцгаад бид нар ч сумгараа босгоод тэр дотор бүгдээрээ сайхан Монголд ил хөвцөстэйгээ очицсан. Үнэхээр ёсолтой бол тэр тэгэж бүр төвс юм аа. Манай ахмадын холбоо гэж 1995 оноос манай бас хөө аясглан манай дорны бидний жанхан ахмадын холбоо гэж байгуулагдаад нэлээд хэдэн жил өсөж ахмадууд одоо маш их өргөн цуглддаг болж тэгээд ихэнх нь одоо буу явах авчихаа гар хаваад тэгээд 40-50 баг болоод одоо ер нь хуруу архивдах нь байна гээд а тэгээд тэр үедээ бол бид нар ясалта ахмадын холбоог арай залуу хүнээр өдөрт бол ингээд Батбаатарыгаас сонгоод тэр бүлгчээр бид нар ажиллаж хаад өнгөрсөн жилээс эхлээд манай там бүлж энэ бүлгээд бид нар ахмадын хорооны холбоог байлгаж байгаа зүйтэй ба Монголын шагаан холбооноос ч одоо та нарыг дэмжи та нар ахмадын хороотойг өтөвтэй үйл ажиллагаа явуул гэж энэ лээс тэгээд нэлээд өтөвтэй явж байгаа. Тэгэхээр улсын аврах шалгуулах тэмцээн. За улсын баяр наадмын харваа тэмцээнүүдэд оролцож байгаа энэ 1200 харваачт юм бол одоо 70 орчим хувь нь бол 30-д хүртэлх насны залуучууд эзэлдэг юм болсон байна. Олон сайхан улсын цолтой залуу харваачд төрөн гарч ийн 17 18 настай одоо Монгол улсын мөрөнд цолны болцол хангаж байна. Энэ нь бол одоо энэ үндэсний их өв соёл одоо цааш цааш та маш олон жил одоо ингэж өргөжн тэлж ингээд залуу үе хүүхдүүдэд одоо ингэж одоо энэ спорт бол өвлөгдөн үеийн үед одоо олон мянган жил одоо ингэ өргөжлөн өвлөгдөж явах юм сайхан ирээдүй харагдаж байна гэж миний бодож байгаа. Эрен зоо нэг дамжин гэрсэн гэ тингрийн амтагаа эллен цонцоос тэ